El secreto para que sean así está detrás de las morras. Así que el día de hoy les voy a contar cómo le hacen las viejas para entrenar a su dragón aquí en Asia. Lo que yo he visto que desde un principio hacen es que llegan y les dicen así de que, "오빠, 밥 좀 사줄 거지?" Right? За, нэгэн сонирхолтой бүсгүйн талаар товч мэдээлэл бэлтлээ. Баасан хүүгийн Наран зул. Солонгос ээжтэй Монгол аавтай Мексик улсад төрж өссөн. Нараа одоо 22 настай, Америкийн нэгдсэн улсад суралцаж байгаа. Испани, Солонгос, англи хэлээр ус цас, харин монголоор тааруухан ярьдаг гэсэн. Нараа яг одоо TikTok дээр 3.8 сая, харин Instagram дээр 476 мянган дагагчтай инфлюенсер бүсгүй юм. Түүний аав Баасан хүү 24 жилийн өмнө Мексик улсад докторантураар суралцахаар ирээд Солонгосоос ирээд удаагүй байсан ээжтэй нь танилцаж үерхсэнээр нэгэн Монгол Солонгос айл шинээр гал голомтоо Мексик улсад асаасан түүхтэй юм байна. Түүний солонгос өвөө нь Хойд Солонгосоос өмнөд рүү зугтаж ирсэн багагүй зовлон туулсан ануухан хөгшин байдаг юм байна. Нараа өөрийгөө би Мексик хүн гэдэг боловч Мексикийн солонгос гэж сошиал дээрээ танилцуулдаг нь монголчуудын хувьд яагаад монгол гэдэг үгийг орхитуулчваа гэдэг асуулттай үлдээдэг. My name is Nara. I am Mexican Korean. I was born and raised in Mexico, but I have Asian parents. So basically, my dad is from Mongolia and my mom is from Korea. Гэвч энэ нь аавынхаа төрсөн газар Монгол улсаас хол хөндий гэсэн үг биш. Монгол улсад хэд хэд удаа зочилж хамаатнуудтайгаа уулзаж байсан. Монгол эмээтэйгээ боломж гарах бүрт Улаанбаатарт Сөүлд уулздаг гэсэн шүү. Can you introduce your background? 안녕하세요, 강나래입니다. I am 22 years old. I am Korean, pero también hablo muy buen español porque nací en Mexico. <laughs> 지금 외국에서 살고 있고 I really like living in both countries, like in Mexico and in Korea. Y la verdad es que yo soy más mexicana que nada. Viva el cártel de Santa. Vale que sí. What is your favorite food? 솔직하게 말하면 나는, oh, I love Chinese food. I love Mexican food. I love maratang. ¿Saben qué es maratang? Maratang es como una sopa coreana china que sabe súper rico. Le metes, it's like a buffet. You put everything together. 팽이버섯도 있고 그 면도 있고 고기도 있고 다 같이 섞어서 같이 먹으면 되게 맛있어요. Entonces me gusta muchísimo comer esas sopas. Me encanta la comida coreana, la asiática todo lo asiático está súper rico. Thank you very much. Bye. Bye. Bye.